Ээжээ, охин нь Отгоо чинь юм угааж байгаад ирлээ. Ээжээ. Миний ээж яасан юм, унтчихсан юм байх даа. Ээжээ! Охин чинь хүй, энэ гэрт хэн ирсэн юм болоо? Ах нараас нэг нь ирж дээ. Хавар цаг болоод цовонд ороод юу сүрхий тод өнгийн цов өмссөн. Явж явж айгуул би л угаа цэвэрлэн дээ энэ. Яана. Хүй. Та зүгээр байгаарай. Гараа авчихгүй юу? Та автобусанд зүгээр явчихъя. Яс тээлтэй юм бэ та? Та над гараа авчихгүй. Сайн байна уу? Ингэж таардаг юм бэ чи? Наадах чинь миний унаган дайхаа. Оюутан байхдаа хоёулаа өнөөдөр ингэж таарна гэж бодсонгүй шүү. Хөөй хөөй хөөй, шууд илдэг нь зөв өө. Гараа авчих. Шууд илдэг биш үү? Аа, юу романтик салж байна. Би өөртөө чинь нэг л өдөр таарах байх. Заавал харж ярих уу тий? За тэг. Аа, хоёулаа эсвэл энэ гоё аялгуунд бүжиглэх юм уу? За тэгээ уучлаарай, гараа юм бэлхүүсээр. Аа яа. Би боддгийн. Өөртөө чинь нэг л өдөр эрт орой хэзээ нэгэн цагт таарах. Ой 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 ой, гараа болиорой. Гар доошлох нь зөв өө. Шөө. Миний хувьд боддгийн. Оюутан байхдаа гүйшээ болилдоо. Зүгээр бүжиглэлтэй. За гайхалтай сайхан байна. Өөртөө чинь таарлаа. Дурсамж яар. Ер нь одоо ингээ болий бүжгээд хөө. Миний хувьд гараа авч та. Ямар муухай бүдүүн хүүшээ. Тавьчих л та. Болилдоо та хүүшээ. Та яах гээд энэ та надаар үш та яах гэж байна? Та үнсүүлэхгүй. Үгүй шүү. Үгүй. Үгүй. Үгүй болоорой. Үгүй болооч. Яах гээд байгаа юм бэ? Яана. Үгүй, хүсэхгүй байна. Болилдоо. Үгүй. Анхны үнсэлт юм байж болохгүй шүү дээ. Болооч. Яана ээжээ. Уян. Охин минь зүгээр үү? Мөрөөдөж байна. Юу ээжийг чи жинхэнээс ирсэн байж. Юу ээж нэгэндээ гайхлаа. Сүүлдээ баярлахгүй юу? Чи болж тийм үү, охин минь нэг хань ижилтэй боллоо юу та гэж бодсон. Мөрөөдөж ирсэн юм уу? Та янхтай ээж тэр мөрөөдөл байж чи эрэгтэй хүнтэй байж битгий орж ирээрээ. Ер нь цаашдаа. Эсхий их газар нохой хэрэггүй. Эрэгтэй хүнтэй байхад ээж хэрэггүй гэж. Юу хөө ээж? Мэдлээ, мэдлээ. Йоо, ээж тань хань ижилтэй бол хань ижилтэй бол гэж дарамтладгаа болиоч. Эсгээд хань ижилтэй бол хань ижилтэй бол тэр хань чи ямар дэлгүүр зардаг талх уу? Талх шиг зардаг бол авчмаар байна шүү дээ. Уучлаарай. Тэр халзан дэмий тэр сахалтай хэрэггүй. Тэр өндрийг авъя. Хэсэг авчмаар л байна шүү ээжээ. Энэ тийм дэлгүүр байдаг бол мөн сайхнаа. Хүү, тэгэх юм бол одоо ээж нь мөн охиндоо нэр хань ижлийн шил сонгож байгаа л авч өгнө. Аа, тэтгэврээ урьдчилж авч байгаа л авна. Болохгүй лизингдэхгүй юу? Урьдчилгаа 30% өгье гэж авна. Даанч байхгүй юм да. Ээж нь сүүлийн үед боддог боллоо. Одоо миний охин чи таарах одоо хань ижил гэх юм бол гээд алдар толтой хүмүүс чи эхнээс нь ингээд жагсаагаад бодох юм. За. За миний охин таарах хань ижилүүд бөхчүүдээс гэх юм бол одоо асан шөрөө арай өндөрдөд байгаа юм. Ой, мөрөөдсөн. Цагаанбаатар арай намдаад байгаа юм. За. За жүжигчдээс гэх юм бол Шварценеггер арай өндөр, Жаки Чан арай намхан. За улс төрчдөөс гэх юм бол Путин арай хөгшдөөд байна. А Барак Обама ч бараан царайтай. Бат-Эрдэнэ аврагч авгай хөвгтэй ингээ болохгүй байгаа маа. Мөрөөдсөн ээж одоо. Нэр нэг газар руу ярихаа мартсан байж тээ. Хаашаа? Лавлах руу. Байна уу? А имэн нэг юм лавлия энэ. Энэ кино жүжигч Жаки Чаны утсыг өгөөч. Гэрийнх нь утас байвал сайн байх юм. Юу гэнэ имэн дуулдаг вэ? Үсэглээд хэлээрэй. Т Э Н Э К Т тэнэг гэнэ үү? <laughs> Юу гэнэ хүүгээд эмээ минь эмээ өгнө үү? Тэгээ штэ тэгээ юу ч Монголын лавлах Жаки Чаны гэрийн утас байж байдгийг. Тэгэж нэг олигтой охин төрүүлсэн юм шиг та боль та зүгээр. Царай сараач та. Хөөрхөн. Юу нь хөөрхөн танд л хөөрхөн юм байгаад нэг сонин бурхан шийтгэсэн юм шиг царайтай. Нүд мүд хараач та арай онигор байгаа үсттэй. Яац юм? Ингэдэг гэж ш. Эх хүн чинь хэмхийдэг хүүхдээ оллоо шууд бурхантай ярьдаг гэж ш. Ээжийнхээ нүдийг дуурайгаарай, аавынхаа көмсгийг дуурайгаарай, ээжийнхээ гар хөлийг дуурайгаарай, аавынхаа эр зоригийг дуурайгаарай гэж бурхан тэрийг сонсоод шууд хүүхдэд нь өгдөг гэж байгаа байхгүй юу? Та бол яасан бол доо намайг олонгуутлаа за харж л байвал тэр мүү цэхэр нүдний ямар ч яадгийн ингэ. Одоо энэ нүд хараач та. Яасан бэ? Хэтэрхий онигор байгаа үстэй. Онигор арай хэтэрхий онигор нэг сонин хөлдүү махад гутга зооцсон юм шиг. Энүүгээр чи ээжээ нулимс багтаж гарахгүй байна. Хөөрхөн бөмбөрдөг нулимс багтаж гарахгүй байна. Ямар сандаа цаашаа залгиж байна. Нулимсаа цаашаа залгилаа гэж онигор хүний үг юм биш үү? Тэр мөн нулимс эндээ байж байгаа яг инээгээд явж байгаа юу? Нүд дүүрч ээжээ. Та бодолтой арай хэтэрхий онигор байгаа үстэй ээж минь. Ямар сандал автобус ингээд суугаа явж байхад кондуктор ирээд миний дүү өө сэрээрээ сэрээрээ гэд. Яасан ихчээхэр яана энэ зүүдлээд байна гэдэг. Нүдээ нээснээ хэлгээсээ ичээ зүүдэлсэн чигээрээ буугаа явдаг шүү дээ. Одоо тэр нүд дүүрчээ дүүртүүч энэ хөл хар. Доогуураа ч нийлэхгүй дээгүүрээ ч нийлэхгүй. Нэг дундуураа нийлмээр болж байгаа. Чааваас та нэг 8-ын тоо шиг. Март гэж биччихвэл Мартын 8 яа. Ээж хөл баг баг сайн өлгийдөд боож авахгүй яасан юм бэ? Вэ чи өөрөө уйлаад өлгийд үлдэггүй байсан. Тэр ямар хамаатай бүсгүй хүүхэд залуу насны чи бодож ингээд хөлөө алчин үсттэй. Тэгсэн бол өдий хөлнийх нь завсраар салхи орохгүй. Дэг тэгшээ. Ой. Автобусны буудлын руу. Ой. Залуучууд яана унлаа шүү түшээрээ. Аа. Автобус ирэнгүүт тогруу шиг. Ой. Одоо ээж энэ хөл харалдаа ээжээ. Оёо гоё миний охины хөл чинь гоё. Баргийн салхинд унахгүй тэнцвэртэй. Шуурганд ингээд үлдэн дээ. Ээж минь дээ, ээж минь, ээж минь. Хөл одоо нүд мүд нэр хэцүү ээ шүү, хэцүү байна, хэцүү байна ээжээ. Ээж энэ хараа Санжаахийн эхнэр нь өгсөн шүү дээ. Юу юм? Аймар гоё эмэгтэй хүний гоо сайхны хэрэглэл. Нөх гэрийн цэвэрлсэн гээд үнэртэй ус нүүр чийгшүүлэгч энэ хараа. Энэ яа! Үй! Яа, үнэртэй ус цацаа ичлээ. Яа, за амар амар одоо нэг нүд нь харахаа байсан амар амар. Одоо шууд далайн дээрэмчний авгай бол яшиг. Хоёулаа нэг нүдгүй амар далайн дээрэмч чи амар байдаг байхгүй. Яа. Зүгээр үү? Яа. Өө зүгээр энэ. Аа, онигор нүдний ашиг нь эндээ байдаг байхгүй юу? Аюул ирлээ гялс хаагдаж байгаа шүү дээ. Туулах зам нь ойрхон болохоор танк хаажж байгаа байхгүй юу? Аюул ирлээ танк хаажж байгаа шүү дээ. Йоо, азтай. Автобусны буудлын дээр ингээд зогсож байгаа чи хаврын салхи шуурга ингээд босонгуут тэнд байгаа том алаг давхраатай нүдтэй хүүхдүүд чинь нүдээ хаах гэж бөөн юм болж байгаа шүү дээ. Ээ давхраагаа тэр совхиноосоо салгаал доошоогоо буулгаад сормуус нь хавийн шороо аваад ингээд орж явахад миний мөн нүд зүгээр танк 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 гэж хааж байгаа. Дороо хааж байгаа. Шороо мөн мөн ба танк биш мөн танк гэж хааж байгаа. Шороог агаарт ирж явахад мөн байна танк биш танк гэж хааж байгаа. Автобусны буудлаар дүр нүд шороо орсон хүүхдүүд хайраа яана хайраа яана гэсэн хүүхдүүд тэгэд би үжи автобусандаа сууцаа. Онигор нүд ашигтай. Тэгээ явж л кондуктор сэрээрээ сэрээрээ гэж тэнэгтээ. Вэ одооны хүмүүс одоо энэ хүнийг гадна талаас нь дүгнээд байна. Дотор нь өнгийж чадахгүй байна. Юу өнгийх ямар жалга өнгийж байгаа юу? Би яах юм цээжин дээр ариунаа сайхан сэтгэлтэй гэж бичээ явах уу би ээжээ? Итэдний эхнэр нөхрөө юмаа даахгүй болохоор ахаа эгчээ туслах уу гэж чи нөхөр намайг энэ харваачийн хулгайч харваачийн хулгайч гэв. Хүний гадна талаас нь тэгдэг юм биш хүнийг. За яг вэ яг вэ яг вэ яг вэ тэгж байгаад ээжээ би нэг сайхан ханьтай болноо за юу. Тэгнэ тэгнэ тэгнэ. Стан гоё сайхан ханьтай болноо хүн шиг амьдрнаа за. Ой ээж би мөрөөддөг ш. Бүр зүүдэлнэ гэж. Аймар гоё гоё яг кино шиг зүүдэлсэн шүү дээ ээж эртээ. Яг хуучны дээр үеийн кино шиг нэг гоё офицер залуутай суугаал яг тэрнтэйгээ хоёулаа унагаа татаал байж гэнэт дайн болоол нөгөө залуу маань цэрэгт яваал би тэрний 3 жил хүлээгээл ирэх өдөр нь аав авах гээд явахад нь би дээл оёол хамгийн сүүлийн товчлбэ зангидаад байжсэн чинь аав маань хөдөлгөөн мөртөө ганцаараа ирээл манай нөхөр нас барсныг хэлээл би уйлаад гашуудаал тэгэл гашуудаад хэсэг хугацааны дараа саахалтынхаа залуутай суугаад тэрнээс хүүхэд гаргаад нэг өдөр цайгаа самарцсан гэртээ байжээс чинь нөгөө дайнд сураггүй болсон нөхөр нэг хөлгүй ирээл. Би тэнэг толгой хүнтэй суусан. Хоёр нөхөртэй болох хууль хэзээ батлагдахыг хүлээгээл. Аймар тэнэг зүйл ээ нөө. Йоо. Бас нэг залуутай хоёулаа яг нэг цэцэгтэй эриэн цамцтай залуутай хоёулаа хадан хясаан дээр хоёулаа зогсоол хоёулаа хайр дурлалынхаа төлөө үсрэхэд чи бэлэн үү гэсэн чинь нөгөө бэлэн гэж шүү. Эрт орой хэзээ нэгэн цагт Энэтхэг кино шиг ярьж чи нөгөө чинь үсрээ би хүн амины хэрэгт ороод. Зүүд чи ингээ гэнэт гэнэт эргээд идэх юм л шүү дээ. Айгуу сонио. Төгсөж чи онцгүй. Харин тий. Өөр бас нэг залуу бас ингэж зүүдэлсэн. Би нэг гоё нимгэн дээлтэй. Миний өөдөөс Монгол цамцтай нэг залуутай хоёулаа нууран дотор яг клип шиг өөдөөс ус цацаалаа. Яг клип ээ. Миний бие нороод би бүр ингээд байгалиараа аа. Гоо үзэсгэлэнгийн огт аа. Гоо марл юм уу? Хоёулаа ингээд аймар ус цацалдаж чи би гараа ус руу гүнзгийгээд хайргаа цацаад толгойг нь хагалаа. Хагалцсанаа мэдэхгүй дахиад хайрга цацаад чи урдаас улаан жамсан бурхан шиг юм болооч гэд. Юу вэ гэд харсан чинь энэ хүртэл хайргаар булаа ицсэн юм чи. Мэдэхгүй татаад байгаа юм уу? Тэгж зүүдэлсэн шүү дээ чи. Зүүд аймар тэнэг байгаа зээжээ. Сонин сонин төгсгөл айгу сонин байд юм билээ. Хамаг миний хөлс гараад ирсэн шүү дээ би. Йоо. За тэр яах вэ? Нэг аяга цай уугаад тэгээ нэг амар хизаа юу. Бэ чи одоо энэ ах эгчнийхээ наан цаана гэж гүйж яхад өөрийгөө бод. За яах вэ? Яах вэ? Яах вэ? Хөө ашгүй ариун 80 дугаа мó. Аа бэлгүүн ах. Сургууль руу очиод нэг модон мөр байгаа аваад ирсэн. Ахаа нэг аяга цай уучаад нэг ганц цаг амарчаад оцоо. За сургууль чи хаалгаа барих гэдэг. Одоо явчих. Шөнөжингөө юм угааж байгаад ирлээ. Чи урдаа тайлбар тавиад байна уу чи? За. Яваа За. Ашаа. Үгүй чи хүүхэд зүгээр сууж вэ? Энэ хүүхдэн рүү тийш наваач чи. Үгүй чи оргийн үргэж болдоггүй юм уу хүүхэд? Оргийн даадгүй маа гэж. Гадаа өргөө зогсох яаж байгаа юм? Хүүхнүүд намайг хардаг байхгүй юу? Яаж байгаа тэр үү? Тэр авгай авчмаар байна бас аа. Хүү тэгж үзээрэй хүмүүн тэгэх юм бол миний охин дүү чинь нэг ханиадaltaй болох. Ээ. Йоо энэ ахын нэг авчрах зүгээр автобусанд оруулахгүй. Эгчээ нэг модон морьтон орчих уу гэд кондуктораас сугч модон морио унаад зайл гинэ намайг. Юу сүрхий морь гэдэг нэртэй юм бэ энэ яаж. Ёо за. Ээж за замдаа баларлаа. Нэг шонгийн модон дээр зарлал байна. Тэгэхээр нь авирж гараад уншсан ч харагдахгүй байсан бохгүй. Авирж гараа уншсан чинь будагтай шон битээ авир гинэ. Юу муухай дээр үлэгдгийг тэргээ тэгээ. Миний ард нэг ах бас авираад үлдсэн. Хэрэг Ээч өө юу вэ Ариунаа миний дүү? Сайн утгагч. Сайн наад бүү наадах чи яатсан бай ээж мэ хүүхдээ авах та. За. Хүшээ хичнэстэ ойр ажил ихтэй гадагшаа гарахад визээ хүлээгээд байгаа шүү дээ. Визээ. Тий нэг залуу эгчийнх нь визэнд гаргаж өгнө гэ 3 жил хүлээлгээд өнөөдөр л нэг гарч байгаа шиг байна даа. Намайг татаарай заа гадагшаа явах заа. За. Хааш явах вэ? Ирээн гард юм уу? Ирээн визгүй шүү дээ. Хэзээ визгүй. Ер нь анхнаасаа визгүй шүү дээ. Ямар муухай амьтанд очиж хэрэгтэй. Хөөх тэр цагаан цайхан сэтгэлтэй болохоор мó эгчээр минь. Би энэ хүүхдээ орхичоод явчихлаа. За би Ээжээ! Аа сүрэлт ах. Би энэ дэрийн дээр төгсөж барилдахаасаа таахалцах нэг сүртэй бүх шиг хайшээ чинь. За сайн байцгаана уу? Яаж яваад байгаа юм бэ? Аа сүртэй гол харагдах талаасаа сүртэй байгаа байхгүй. Ээж мөн хүн наадмын бэлтгэлд гарлаа. За энэ жил нэг начин хийе. Хүмүүс намайг бүр ярьж чи бол баталгаатай начин болно гинэ. Тэгнэ. Тий. Тэгэхээр ариун ахын энд ингэж зүгээр байхгүй. Ахыгаа гал дээр очиод хоол ундыгаа хувцсан руу угаагаад аа. Чи заа юу. Ахаа зөндөө ажил байгаа. Ээж би за. Отгоо эгчинд очихгүй зөндөө ундраа эгчинд Вэ хамт яваад зөндөө ажил байгаа штэ. Вэ чи ахтайгаа нэг яваад Зүгээр байл та та ямар чанга байд юм бэ? За чи бүхэн ахтайгаа хамаагүй ингэж байж аа. Зүгээр байл та гэж би тавиач тээ яах вэ? Надад барьцах гээд байна уу? Хэн тэгсэн? Зүгээр байл та. Яах гээд байгаа юм бэ? Яа. Чи яах гэж болооч тээ? Яах яах гээд байгаа юм бэ? Зүгээр байл та гэж хэлээд байна штэ. Зүгээр байл та гэж. Ээ, оног. Үнэндээ дийлэхгүй штэ. За баярлалаа хүү минь ойр чалаа угаагүй цэвэрлж өгсөн. За ээж хамар бодно шүү аа. Бололтой би чи эмэгтэй хүн штэ. За муу ганц охин дүүтэйгээ агаа нь хэзээ очоод яах юм ээж? Яах юм бэ? Хэлээд штэ. Эмэгтэй хүн гэж хичнээн хэлээд байгаа юм. Яах гэдэг вэ? Та биш үү? Эмэгтэй хүн чи. За ээж минь. Наад баагуу шиг хүүхэн чинь хүн алах нь хөөе. Харц марц нь ямар амар догшин мөчт юм бэ? Өчнөө хэллээ шүү дээ эмэгтэй гэдэг чинь. Ингээ Ариуна тэнд очих байхын тулд хоол хүнс хийхгүй ахыгаа бэлтгэлийг хангаад өг төхөө. Юу гэж байгаа юм бэ? Ахтайгаа ноцолдоод ахыгаа бэлтгэлийг хангаад өгөө. Би өчнөө их ажил байна. Араа дугуй юу? Яс Болио. Би урдаас юм яриад зүгээр. Яаж хангадаг юм бэ? Би чадахгүй шүү дээ. Дугуй дугуй. За ээж би явлаа шүү. Бэлтгэл хангаж гэж яах шиг. Ээ хүмүүн чи бүх болно гэж том юм бодож явахаар нэг байгууллага цэвэрлэгч ажилламаар юм. Ээжээ. Хөө. Хэрэлцээ. Тэ. Тэгсэн чинь тэгнэ угаасаа визгүй байсан шүү дээ. Тэнэг юм уу? Огчин гинэ. Тэгээд яав. Тэгээд яг хв тэнэг болоод хогчоод ирлээ дээ. Ариунаа хэцээ. Сая нэг ах чи ирээд аваа явлаа. Аа, ээж Ариунаг ирэнгүүт ханд байгаа дөрвөөс газар байгаа гурван угаа гэж хэлээрэй за юу. Аа, тий ахыгаа хоёр дээлийг дүүнэрийнхаа таван дээлийг угаа гэж хэлээрэй за юу. Аа, тий аа мартчихлаа. Чи өөрсдөө хийхэд яадаг болсоод байж тоо. Өө манай Хээ бурхан минь ээ. Манайд чи юу ороод ирэв? Бурхан ороод ирэв үгүй юу? Үгүй биш ээ, том охин маань байна. Юу болцроо вэ? Сайн байна уу ээжээ? Сайн. Охин чинь гэгээрсэн. Шири шири шагийн багш болсон. Оо, мэргэжлээ сольжоо юу? Уржигдсан мах кабинетэд нядлаг хийж байгаа гэсэн яасан бэ? Тэр ажлаа больсон ээжээ. Аз жаргалын эрэлд явж байна. Аз жаргал гэдэг чинь эрсэн хүндээ амар олддоггүй, олдсон хүндээ удаан тогтдоггүй ийм л нандин эрдэн байдгийн байна. Ээ, ярьж байгаа нь яг яруу найргийн бурхан Янжил шиг яасан сайхан юм бэ? Угаасаа намайг урсгал ус шиг ундарнаа гэдэг болсон. Ага шамаран. Одоо охин чинь бурхантай ярьлаа. Астри прекрастрамра адри эприкрамристрамра априо трикро апристрамри пра апре акрио дарикара. Яриад байгаа юм уу? Тий. Үгүй ээжийн хэд наслах нь асуу даа. За ээжээ. Миний эдри хэдрэн надаргын бодроо хэдрээ дөргөөд Асрикроё эпроямана Икриёви Исри тосри касри Насыг чинь нэмүүлчихлээ ээжээ. Ээ бурхан минь. Сайн байна уу эгчээ? Оо, миний хамгийн хөөрхөн дүү Ариунаа минь сайн байна уу? Хөөх, миний эгч чинь ямар гоё хөгжим шиг ярьдаг болчихсон юм бэ? Эгч чинь гэгээрсэн. Гэгээрсэн. Урд нь тийм бүрэнкээ байсан юм уу? Ямар гоё юм бэ? Та сая бурхантай ярьсан уу? Тийм ээ. Ямар гоё юм бэ? Урд нь чи намайг юу гэхэд намайг гэр орон зэвлээ чамшаа гэл ингэдэг байсан. Аймар гоё ярьдаг болчихжээ. Одоо муу юм бүх юм муу юм болгон ард хоцорсон миний дөө. Ямар гоё юм бэ? Ариунаа эгчдээ аз жаргалын тухай үлгэр зохиогоод бичээд өгөө. За. Яаж бичих вэ чи ингээд шүлгийн хэлбэрээр бичих үү? Ингээд өгүүлбэр зүйн аргаар бичих юм уу? Яг асуудаа бичих юм уу? Үлгэр чи юу олон бичээд байгаа юм чи манай хийчихсэн юм байгаа. Машаа! Үргэлж ах яах вэ? Энэ бол юу юм бэ? Энэ миний хэрэг яаж юм бэ ээжээ? Ээж минь дээ. Юу? Одоо бүх юм сайхан болно. Оо, их чи яа. Ямар гоё явцсан. Би гэгээрсэн. Миний дүү төмөр өргөөл булчингаа чангалах юм. Зүрхээ, ухаанаа, сэтгэлээ булчинтайгаа цуг чангал. За за. Одоо гурвуулаа бясалгал хийе. Толгой доторх бүх бодлоо цэгцэлцгээе. Энийг гаргаж хаяна. Энийг энэгээр тавиад энийг энэ дундуур хийгээд энийг хийгээд. Ой, яаж байгаа юм бэ? Я бодлоо цэгцэлж байна. Цэгцэрч байна уу? Мөө мэдмээр юм биш үү? Минийх ерөөсөө цэгцэрдэггүй шүү дээ. За, одоо гурвуулаа гарынхаа алгыг халаая. Бүх анхаарлаа алга руугаа халааж байгаа юм уу? Ээ. Халж гин үү? Яг. Аа, мэдмээр юм биш үү? Минийх цэм бүс байгаад байдаг байхгүй ээж. Одоо гурвуулаа бүх шинэчлэлтийг өөрөөсөө эхэлье. Биеэ засаад яа гэдэг билээ? Усаа тат гэдэг шүү. Зарим хүмүүс чинь биеэ засчаад усаа татгаа мартчихдаг байхгүй. Энийг л мэдээд байгаа маа. Гэрээ зас, төрөө зас гэдэг юм байгаа үстэй. Чи юу юу хүнд оролцоод байгаа юм бэ чи? Гадаа ичсэн шүү новшоо. Дургүй үргээд ах, энэ одоо юу юм? Хэлгэл яа эд нартай? Ай тэгж байгаа юм шүү. Ээж минь дээ. Юу? Хүнийг муу үгээр дайрч давшилж хэрхэвч болохгүй. Ага шамаараа. Жигра самара сама юм. Маграшита серамат. Жигра самара юм. Ваграшима. Шама шама аграшо. Бурхан намайг онигоо яриадах гинэ. Онигоо яригч. Жигра самара пятка боё вовка атрамио. Пятка боё атрамио. Жигра Ой, яа удлаа тоглосон тоглосон. Өө яриагүй мүү? Яриагүй юу? Тэнд бурхан байхгүй шүү дээ. Гацсан ялаад байна шүү дээ. Өөр юм байхгүй. Та өөрөө түрүүн ингэ тэнэгтээд байсан шүү дээ. Таны дөөрэй Хэн тэнэгтсэн? Хэн? Юу наа чи? Та өөрөө тэнэгтээд байсан. Яг Йоо ёо. Ёо ёо. Яа. Ой нэг чи бүр бурханы дүр тавьсан чөтгөр болчих. Йоо. Ингэж юм сурна гэж юу гэдгийг. Яаж юм, гайгүй юу? Гайгүй гайгүй. Чимэгч. За ээж нэг аяг цай ууя. Би нэг ганц цаг унтаад. Йоо. Ээжээ. Сүрэл ах дээр сүрэл ах тоглосон гинэ. Ээж. Аа. За. Өө их чи ах. За сайн уу минь ээж. Ариуна. Ах нь уулын олон жил машин барьсан да тий. Машиныхаа дугуйг нөхөж чаддаггүй. Өөхөө. Ахын дүү гаргаж нөхөөд ахыгаа машины дугуй солиод ич. За яг дараа нь жоохон байж байгаа нэг аяг цай уугаад. Юу гэнэ? За шууд нөхөө. Ээж. Та нь Ариуныг зүгээр суулгаад юм хийлгэ л дээ. Бэ зүгээр суусан хүн 90 алга байна за юу. Би чи энэ улсад өөрсдөө нөхчөхөд яадаг хүмүүс вэ та нар чинь? Харин чадахгүй байна чадахгүй байна. Чааваасаа ачаагүй юм аа нэрийн. Өө ахаа тэр чинь нэг бэлэн дугуй байсан бэ. Оо байна уу? Тэр энэ манай байрны хүүхдүүд. Оо за. Ээж би явлаа. За. Оо тий. Ариуна. Маргааш дулаан хувцас өмсөөрэй мэдэв үү? Яа салхинд гарах юм уу? Юу салхинд? Ойлоо налаа хэмж нүүрс ачаад манай хашаанд буулгана мэдэв үү? За. Биш Ариуна. Тэр усны шууд ухаа дуусгачаа чи Ариуна. 3 жил боллоо. За тэгээ ганц хүнцээр 2 км шуудууч хэцүү биш. Чадахгүйгээ хэлж юу заримд нь. За яах. Ой, утас. Йой за одоо нэг сайхан амраа. Өө ээж. Санжаах ирж байна. Гэрийн цэвэрлс байна уу? Ариуна. Тий. Авдан дээр үү? Манай тэгэж аваагүй. Аваагүй шүү дээ. Авсан болов уу? Турсгаа хуулаад ёо. Мөчөө санжуулъя санжуулъя. Амаа ард дээр алгадуулъя алгадуулъя. Одоо очих би байна уу? Тэг байгаа үстэй. Сайн үсэхгүй яасан хүн рүү дайраад. Тэр авгийнх нь гинжин алга болцсон гинэ. Тэгтээ авдарных нь хавдар унчиж гинэ. Урт гартай ч гэж яаш юу н уртайгаа миний гар гэж. Юу гэж миний охин авдгийн чинь. Ээж Готов ах. За. Готов ах залгиж байна. Байна уу? Ариуна. Ээж сайн. Би юу? Тгий юу хийх? Юу ч хийхгүй. 3 сар ямар гоё тгий. Хайраг цагаан дээр булган ямар гоё. 408 согсор хараад байшинд ганцаараа ямар гоё. А? Тариалангийн талбай манай. Хэзээ очно? 5 Чадахгүйгээ. Үгүй би Энэ үү би Ариуна маань чадахгүй. Яах юм бэ ээж? Яах юм? Яах юм? Айгуул мó эгчийн минь нүд рүү чичлээд айгуул эгчийн минь нулимсыг барна яах юм? Очоод тэрийг 5 сард очиж харчих. Ээ заримд нь чадахгүйгээ хэлчихэж бай. Яах юм бэ? Оо нэгэн матчиж. Цаадууд руугаа яг нэгэн лүү ярьж чад болно доо сая гарсан зарим нь. Юу дээр гүйгээд ирнэ. Ээжийн би муу байна. Шинжилгээнийх нь хариу муу гарсаа гэж хэл. Муу юм штэ. Вэ зүгээр. Би тэднийг нэг бөөнд нь хэлэх үгүй байна. Аа тий. Нэг торт авчир гэрээ. Шинжилгээний хариу муу гарсан торт авчир. Юу гэсэн үг юм бэ чи? Хоёр өөр утгатай. Чи яаж хэлнэ? Ээж чи шинжилгээний хариу муу гарчлаа. Торт авчираарай. Галзуурч гэж бодох үгүй дээ. Яаж хэлмээр юм бэ? Тоор тавьчраарай, шинжилгээ нь нээрээ муу муу гарсны тэмдэглэх гээд байгаа юм уу? Аа, энэ чи хоёр өөр хүнд хэлчихсэн штэ. Ариуна, Ариуна, ухаараач. Битгий автобусан дотор энэ муу утсаа гаргаж ирээд нөгөө баян охидуудын нөгөө iPhone-ын дуурайгаад энийгээ хараараа аа ингэж ич нэг залуу намайг тэнэгтээрэй гэнэ. Мөрөөдөж ийн гэж баг мөрөөдөөрөө гэхэд аваад өгчих чи гэсэн. Йой. Ой, байна уу? Ундраа эгч Ариуна байна. Ээжийн шинжилгээний хариу муу гарч ижээ. Хорвоо авч хүний нулимсанд задах болоогүй юу? Алуулсан яана. Орилоод л утсаа тавьчих. За, ингэж яах тийг тортын цагч байна уу? Ингэж яхаа та манай дэрэгтэй нэг торт аваад. Ээж болсон би. Яана харин Ээж шинжилгээний хариу тааруу гарсан гэж шүү дээ. Ариуна одоо би хааг нь харж явахгүй юу хийдэг юм бэ? Өө ээж. Яасан ээж гайгүй юу? Яава ээж. Би гайгүй гайгүй. За бүгдээрээ цуглав уу? Бүгд цугласан. Энэ Ариуна хайчи. Аа, Ариуна манайх шиг цэвэрлэх явсан. Бүгдээрээ бөөндөө байж вэ гэдэг ах чинь дээ. За яг та эзэд нэг хэлэх үг байна. За өнөөдөр ганц охин дүү Ариунагийн чинь төрсөн өдөр. Өө Ариунад бас төрсөн өдөр мөдөр гэж байд юм уу? Аа байх л байх л та. Үгүй тэгээ Ариунагийн төрсөн өдөр бид нарыг бөөндөн дуудаад байхдаа яа тийм бэ та? Хийш. Дуудалгүй яадгийг та нар өнөөдөр нэг тэмдэглээд баяр хүргэх хэрэгтэй байна. Йоо. Аа, бүгд л ирсэн үү? Отгоо чи хашааг чинь цэвэрлсэн шүү. За. Замдаа Монгол гутлыг чи оёдсон шүү. За. Ээж хэлсэн үү? Хэлсэн. За ажил яах вэ охин минь? Өнөөдөр миний охины төрсөн өдөр өө. За маа. Оо, нээрээ тийм штэ. Баярлалаа. Ямар гоё юм бэ? Та нэг босгоо ёсч зүгээр. Happy birthday to you, happy birthday to you, happy birthday to you. За. Баяр хүргэе. Лагийн насаа, лагийн насаа. Э, баярлалаа ах эгч нараа. Ямар гоё юм бэ? За, миний охин болгоомж сайхан наашаа яваад байгаарай. За. Ээжээ зам дээрээ сандал холдуулаарай. Аягүй бүдрээ тортон дээр унавал хайр даахгүй новшлоо зодуулна шүү аягүй. Өнөөдөр миний охиныг хэн ч зодож дэмжихгүй. За. За миний охин дотроо хамгийн эрхэм нандин хүслээ бодож байгаад лаагаа үлээ. За. Ариуна ахын дөө ганцхан хүсэл боддог шүү дээ. За. За. Тэрийг бодохгүй. Тэр бүр тийм ээ. За бодох юм олчлоо ээжээ. За бод. Бодох уу? Нүдээ нэ. Үлээгээч чи. Баяр хүргэе. Баяр хүргэе. Баяр Бодож амжсан. Бодсон. Бодсон. Ариуна юу бодсон бол аягүй аймар их мөнгөтэй болох юмсан гэж бодсон. Үгүй тэгж бодоогүй. Ээ наа чи тортоо ганцаараа идэх гэж бодсон байсан. Би яг Ариуна түүнээс тодгонд байртай болно гэж бодсон. Би ганцхан юм л бодсон. Би ээжийгээ эрүүл энх байж бид нартай урт удаан амьдарч гэрээ минь гэрэлтүүлж байгаасай гэж ээжийгээ л бодсон. Бүү туу сонсож өссөн болохоор сэтгэл минь уяхан байлгүй дээ. Бүлээн сүү залгиж өссөн болохоор нулимс минь ойрхон байлгүй дээ. Сүүтэй энгэрээс унсан болохоор сэтгэл минь цагаан байлгүй дээ. Сүү залгиж өссөн болохоор охин чинь хүн шиг явнаа ээжээ. Сайн яв. Өнөөдөр миний баяр таны баяр шүү. Маа хайртай шүү таньдаа. Юу чи гişүүлэгч энэ энэ яа! Үй! Яа, үнэртэй усын цэцээ хаячихлаа. Яа, за амар амар одоо нэг нүд нь харахаа байсан амар амар. Одоо шууд далайн дээрэмчний авгай бол яшиг. Хоёулаа нэг нүдгүй амар далайн дээрэмч чи амар байдаг байхгүй. Яа. Зүгээр үү? Яа. Оо зүгээр энэ. Аа, онигор нүдний ашиг нь эндээ байдаг байхгүй юу? Аюул ирлээ гялс хаагдаж байгаа шүү дээ. Туулах зам нь ойрхон болохоор танк хаачиж байгаа байхгүй. Аюул ирлээ танк хаачиж байгаа шүү дээ. Йоо, өстө азтай. Автобусны буудлын дээр ингээд зогсож чи хаврын салхи шуурга ингээд босонгуут тэнд байгаа том халаг давхраатай нүдтэй хүүхнүүд чинь нүдээ хаах гэж бөөн юм болж байгаа шүү дээ. Давхраагаа тэр совхиноосоо салгаал доошоогоо буулгаад сормуус нь хавийн шороо аваад ингээд орж явахад миний мөр нүд зүгээр тан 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 гэж хаажчих. Дороо хаажчих. Шороо мөн мөн ба тан биш үү мөн тан гэж хаажчих. Шороог агаар дэрж явахад мөн байгаа тан биш тан гэж хаажчих. Автобусны буудлаар дүр нүд шороо орсон үг. Хайраа яана, хайраа яана гэсэн үгнүүд. Тэгэд би үжи автобусандаа сууцаа. Онигорнууд ашигтай. Тэгээ явж кондуктор сэрээрээ сэрээрээ гэж тэнэгтээ. Вэ одооны хүмүүс одоо энэ хүнийг гадна талаас нь дүгнээд байна. Дотор нь өнгийж чадахгүй байна. Юу өнгийх ямар жалга өнгийж байгаа юу? Би яах юм цээжин дээр Ариунаа сайхан сэтгэлтэйгээ бичээ явах уу би ээжээ? Итэд нэг эхнэр нөхөр хоёр юмаа даахгүй болохоор ахаа эгчээ туслах уу гэж чинь нөхөр намайг энэ харваачийн хулгайч гэв. Хүний гадна талаас нь тэгдэг юм биш түүнийг. За яг вэ яг вэ тэгж байгаад ээжээ би нэг сайхан ханьтай болноо за юу. Тэгнэ тэгнэ тэгнэ. Станы гоё сайхан ханьтай болноо хүн шиг амьдрнаа за. Ой ээж би мөрөөддөг ш. Бүр зүүдэлнэ ээж. Аймар гоё гоё яг кино шиг зүүдэлсэн шүү дээ ээж эртээ. Яг хуучны дээр үеийн кино шиг нэг гоё офицер залуутай суугаал яг тэрэнтэйгээ хоёулаа унагаа татаал байж гэнэт дайн болоол нөгөө залуу маань цэрэгт яваал би тэрнийг 3 жил хүлээгээл ирэх өдөр нь аав авах гээд явахад нь би дээл оёол хамгийн сүүлийн товчлбэ зангидаад байж байсан чинь аав маань хөдөлгөөн мөртөө ганцаараа ирээл манай нөхөр нас барсныг хэлээл би уйлаад гашуудаал тэгэл гашуудаад хэсэг хугацааны дараа саахалтынхаа залуутай суугаад тэрнээс хүүхэд гаргаад нэг өдөр цайгаас амарцсан гэртээ байж байсан чинь нөгөө дайнд сураггүй болсон нөхөр нэг хөлгүй ирээл би тэнэг толгой хүнтэй сууцсан хоёр нөхөртэй болох хууль хэзээ батлагдахыг хүлээгээл аймар тэнэг зүүд нөө. Йоо. Бас нэг залуутай хоёулаа яг нэг цэцэгтэй эриэн цамцтай залуутай хоёулаа хадан хясаан дээр хоёулаа зогсоол хоёулаа хайр дурлалынхаа төлөө үсрэхэд чи бэлэн үү гэсэн чинь нөгөө бэлэн гэж шүү. Эрт орой хэзээ нэгэн цагт инэдэг кино шиг ярьж Газар байгаа 3 9-ийг угаа гэж хэлээрэй за юу. Ат яхийнхаа хоёр дээлийг дүү нарынхаа таван дээлийг угаа гэж хэлээрэй за юу. Аа тийм аа мартчихлаа. Чи өөрсдөө хийхэд яадаг болсоод байж тоо. Өө манай Хээ бурхан минь ээ. Манайд чи юу ороод ирэв? Бурхан ороод ирэв үгүй юу? Үгүй биш ээ, том охин маань байна. Юу болцроо вэ? Сайн байна уу ээжээ? Сайн. Охин чинь гэгээрсэн. Шири шири шарагийн багш болсон. Оо, мэргэжлээ сольжоо юу? Урд нь мах кабинетэд нядлаг хийж байгаа гэсэн яасан бэ? Тэр ажлаа больсон ээжээ. Аз жаргалын эрэлд явж байна. Аз жаргал гэдэг чинь ирсэн хүндээ амар олддоггүй, олдсон хүндээ удаан тогтдоггүй ийм л нандин эрдэн байдгийн байна. Ээ, ярьж байгаа нь яг яруу найргийн бурхан Янжил шиг яасан сайхан юм бэ? Угаасаа намайг урсгал ус шиг ундарнаа гэдэг болсон. Агашамаранзаа. Одоо охин чинь бурхантай ярьлаа. Астри прекрастрамра адри эприкраминстрамра априо трикро апристрамри бра апре акрио дарикара. Яриад байгаа юм уу? Тий. Үгүй ээжийн хэд наслах нь асуу даа. За ээжээ. Миний эдри хэдрэн надаргын бодроо хэдрээ дөргөөд Асрикроё Эпроямана Икриёви Исри тосри касри Насыг чинь нэмэлжлээ ээжээ. Ээ бурхан минь. Сайн байна уу эгчээ? Оо миний хамгийн хөөрхөн дүү Ариуна минь сайн байна уу? Хөөх миний эгч чинь ямар гоё хөгжим шиг ярьдаг болчихсон юм бэ? Эгч нь гэгээрсэн. Гэгээрсэн. Урд нь тийм бүрэнкээ байсан юм уу? Ямар гоё юм бэ? Та сая бурхантай ярьсан уу? Тийм ээ. Ямар гоё юм бэ? Урд нь чи намайг юу гэгээд намайг гэр орон зэвлээ чам болшоо гэл ингэдэг байсан. Аймар гоё ярьдаг болчихжээ. Одоо муу юм бүх юм муу юм болгон ард хоцорсон миний дөө. Ямар гоё юм бэ? Ариуна. Эгчдээ аз жаргалын тухай үлгэр зохиогоод бичээд өгөө. За. Яаж бичих вэ чи ингээд шүлэг Харин чадахгүй байна, чадахгүй байна. Чааваасаа ачаагүй юм аа нэрийн. Ахаа, тэр чинь нэг бэлэн дугуй байсан бэ? Оо, байна уу? Тэр энэ манай байрны хүүхдүүд. Оо, за. Ээж би явлаа. За. Оо, тий. Ариуна. Маргааш дулаан хувцас өмсөөрэй мэдэв үү? Яа, салхинд гарах юм уу? Юу салхинд? Ойлоо налаах юм чинь нүүрс ачаад манай хашаанд буудах юм мэдв үү? За. Биш Ариуна. Тэр усны шуудан ухаад дуусгачаа чи Ариуна. 3 жил боллоо. За тэгээ. Ганц хүнцээр 2 км шуудаж хэцүү биш. Чадахгүйгээ хэлж заримд нь. За яах. Ой, утас. Йой, за одоо нэг сайхан амраа. Өө ээж. Санжаах ирж байна. Гэрийн цэвэрлс байна уу? Ариуна. Тий. Авдан дээр үү? Манай тэгэж аваагүй. Аваагүй шүү дээ. Авсан болов уу? Дурсгаа хуулаад яа. Мөчөө санжуулъя, санжуулъя. Амаа ард дээр галтал алгадуулъя, алгадуулъя. Одоо очих би. Байна уу? Тэг байгаа үстэй. Сайн үсэхгүй яасан хүн рүү дайраад. Тэр авгийнх нь гинжин халга болцсон гэнэ. Тэсний авдарных нь хавдар унчиж гэнэ. Урт гартай ч гэж яаш. Юу н уртайгаа миний гар юм чи. Юу ч миний охин авдгийг чинь. Ээж готоо бах. За. Готоо бах залгаж байна. Байна уу? Ариуна. Ээж сайн. Би юу? Тгий. Юу хийх? Юу ч хийхгүй. 3 сар ямар гоё тгий. Хайраг цагаан дээр булган ямар гоё. 408 зогсор хараад байшинд ганцаараа ямар гоё. А? Тариалангийн талбай манай. Хэзээ очно? 5 Чадахгүйгээ. Үгүй би Энэ үү би Ариуна маань чадахгүй. Яах юм бэ ээж? Яах юм? Яах юм? Айгуул муу эгчийн минь нүд рүү чичлээд айгуул эгчийн минь нулимсыг барна. Яах юм? Очоод тэрийг 5 сард очиж харчих. Ээ заримд нь чадахгүйгээ хэлчихэж бай. Яах юм бэ? Оо нэгэн матчиж. Цаадууд руугаа яг нэгэн лүү ярьж чад болно доо сая гарсан зарим нь. Юу гэрээ гүйгээд ирнэ. Ээжийн би муу байна. Шинжилгээнийх нь хариу муу гарсаа гэж хэл. Муу юм штэ. Вэ зүгээр. Би тэднийг нэг бөөнд нь хэлэх үгүй байна. Аа тийм. Нэг торт авчир гэрээ. Шинжилгээний хариу муу гарсан торт авчир. Юу гэсэн үг юм бэ чи? Хоёр өөр утгатай. Чи яаж хэлнэ? Ээж шинжилгээний хариу муу гарчлаа. Торт авчираарай. Галзуурч гэж бодох үү дээ. Яаж хэлмээр юм бэ? Торт авчираарай шинжилгээний хариу муу гарсны тэмдэглэх гээд байгаа юм уу? Аа энэ чи хоёр өөр хүнд хэлчихсэн штэ. Ариуна, Ариуна ухаараач. Гэтэ автобусан дотор энэ муу утсаа гаргаж ирээд нөгөө баян охидуудын нөгөө iPhone-ын дүүргээд энийгээ хараад аа ингэж ич нэг залуу намайг тэнэгтээрээ гэнэ. Мөрөөдөж ийн гэж баг мөрөөдөөрөө ихэд аваад өгчих чи гэсэн. Йой. Ой. Байна уу? Ундраа эгч хоёр нөхөртэй болох хууль хэзээ батлагдахыг хүлээгээл. Аймар тэнэгцээд байна уу? Йой. Бас нэг залуутай хоёулаа яг нэг цэцэгтэй эриэн цамцтай залуутай хоёулаа хадан хясаан дээр хоёулаа зогсоол хоёулаа хайр дурлалынхаа төлөө үсрэхэд чи бэлэн үү гэсэн чинь нөгөө бэлэн гэж шүү. Эрт орой хэзээ нэгэн цагт инэдэг кино шиг ярьж чи нөгөө чи үсрээ би хүн амины хэрэгт ороод. Зүүд чи ингээ гэнэт гэнэт эргээд идэх юм байл шүү дээ. Айгуу сонио. Төгсөж онцгүй. Харин тий. Өөр бас нэг залуу бас ингэж зүүдэлсэн. Би нэг гоё нимгэн дээлтэй. Миний үүдээс Монгол цамцтай нэг залуутай хоёулаа нууран дотор яг клип шиг өөд өөдөөс ус цацаалаа. Яг клип ээ. Миний бие нороод би бүр ингээд байгалиараа аа. Гоо үзэсгэлэнгийн огтой гэнэ аа. Гоо марл юм уу? Хоёул ингээд аймар ус цацалдаж чи би гараа ус руу гүнзгийгээд хайргаа цацаад толгойг нь хагалаа. Хагалцсанаа мэдэхгүй дахиад хайрга цацаад чи урдаас улаан чамсран бурхан шиг юм болооч гэд. Юу вэ гэд харс чи энэ хүртэл хайргаар булаа ицсэн юм чи. Мэдэхгүй татаад байгаа юм уу? Тэгж зүүдэлсэн шүү дээ чи. Зүүд аймар тэнэг байгаа зээжээ. Сэн сэн төгсгөл айгу сонин байд юм билээ. Хамаг миний хөлс гараад ирсэн шүү дээ. Йоо. За тэр яах вэ? Нэг аяга цай уугаад тэгээ нэг амар хий заа юу. Бэ чи одоо энэ ах эгчнийхээ наан цаана гэж гүйж яхад өөрийгөө бод. За яах вэ? Яах вэ? Яах вэ? Хөө ашгүй Ариуна энд байгаа юм уу? Аа бэлгүүнэ. Сургууль руу очиод нэг модон морь байгаа аваад За заа юу. ахаа нэг аяга цай уучаад нэг. Ганц цаг амарчаад Одоо За сургууль чи хаалгаа барих гэдэг. Одоо явчих. Шөнөжингөө юм угааж байгаад ирлээ. Чи удаа тайлбар тавиад байна уу чи? За. Яваа. За. Ашаа. Үгүй чи хүүхэд зүгээр суухгүй. Энэ хүүхдэн тийш нь аваачаач. Үгүй чи оргийн үргэж болдоггүй юм уу хүүхэд? Оргийн даадгүй маа гэж. Гадаа өргөө зогсох яаж байгаа юм? Хүүхнүүд намайг хардаг байхгүй юу? Яаж байгаа тэр үү? Тэр авгаа авчмаар байна бас аа. Хүү, тэгж үзээрэй хүмүүн. Тэгэх юм бол миний охин дүү чинь нэг ханиадaltaй болох. Ээ. Йоо, энэ ахын нэг авчрах зүгээр автобусанд оруулахгүй. Эгчээ нэг модон морьтон орчих уу гэд кондуктороос сууж модон морио унаад зайл гинэ намайг. Юу сүрхийн морь гэдэг нэртэй юм бэ энэ яаж. Йоо за. Ээж за замдаа бадарлаа. Нэг шонгийн модон дээр зарлал байна. Тэгэхээр нь авирж гараад уншсан ч харагдахгүйсэн бохгүй. Авирж гараа уншсан чинь будагтай шон битээ авир гинэ. Юу муухай дээр үлэгдгийн тэргээ тэгээ. Миний ард нэг ах бас авираад үлдсэн. Хэрэг Ээжээ. Өө, юу вэ Ариунаа минь дөө? Сайн утгагч. Сайн. Наад хүү наадах чи яатсан бай ээж мэ хүүхдээ авах та. За. Хүүшээ, эгч нь ойрд ажил ихтэй гадагшаа гарахад визээ хүлээгээд байгаа шүү дээ. Визээ. Тий, нэг Хань чи ямар дэлгүүр зардаг далах уу? Далахсын зардаг бол авчмаар байна шүү дээ. Уучлаарай. Тэр халзан дэмий тэр сагалтай хэрэггүй. Тэр өндрийг авъя. Хэсэг авчмаар л бай шүү ээжээ. Нэр нь тийм дэлгүүр байдаг бол мөн сайхнаа. Хүү, тэгэх юм бол одоо ээж нь мөн охиндоо нэр хань ижлийн шил сонгож байгаа л авч өгнө. Аа, тэтгэврээ урьдчилж авч байгаа л авна. Болохгүй лизингдэхгүй юу? Урьдчилгаа 30% өгье. гэж авна. Даанч байхгүй юм да. Ээж нь сүүлийн үед боддог боллоо. Одоо миний охин чи таарах одоо хань ижил гэх юм бол гээд алдар толтой хүмүүс чи эхнээс нь ингээд жагсаагаад бодох юм. За. За миний охин таарах хань ижлүүд бөхчүүдээс гэх юм бол одоо Асашёрю арай өндөртөд байгаа юм. Ой, мөрөөдсөн. Цагаанбаатар арай намдаад байгаа юм. За. За жүжигчдээс гэх юм бол Шварценеггер арай өндөр, Жаки Чан арай намхан. За улс төрчдөөс гэх юм бол Путин арай хөгшлөөд байна. А Барак Обама ч бараан царайтай. Бат-Эрдэнэ аврагч авгаа хүүхдээ ингэ болохгүй байгаа маа. Мөрөөдсөн ээж одоо. Нэр нэг газар руу ярихаа мартсан байж тээ. Хаашаа? Лавлах руу. Байна уу? А имэн нэг юм лавлия энэ. Энэ кино жүжигч Жаки Чаны утсыг өгөөч. Гэрийнх нь утас байвал сайн байх юм. Юу гэнэ эмээн дуулдаггүй. Үсэглээд хэлээрэй. Т Э Н Э К Т тэнэгт гэнэ үү? <laughs> Юу гэнэ вэ хүүгээд? Эмээ минь эмээ үг гэнэ үү? Тэгээ штэ. Тэгээ юу ч Монголын лавлах Жаки Чаны гэрийн утас байж байдгийг. Тэгэж нэг олигтой охин төрүүлсэн юм шиг та боль таа зүгээр. Царай царайч та. Хөөрхөн. Юу н хөөрхөн танд л хөөрхөн юм байгуул нэг сонин бурхан шийдэгдсэн юм шиг царайтай. Нүд мүд хараач та арай онигор байгаа үсттэй. Яаж юм? Ингэдэг гэж ш. Эх хүн чи хэмхийдэг хүүхдээ оллоо шууд бурхантай ярьдаг гэж ш. Ээжийнхээ нүдийг дуурайгаарай, аавынхаа хөмсгийг дуурайгаарай, ээжийнхээ гар хөлийг дуурайгаарай, аавынхаа эр зоригийг дуурайгаарай гэж бурхан тэрийг сонсоод шууд хүүхдэд нь өгдөг гэж байгаа байхгүй юу? Та бол яасан бол доо намайг олонгуутаа за харж л байвал тэр мүү цэнхэр нүдний ямар ч яадгийг ингэ. Одоо энэ нүд хараач та. Яасан бэ? Хэтэрхий онигор байгаа үстэй. Онигор арай хэтэрхий онигор сонин хөлдүү маханд гутга зооцсон юм шиг. Энүүгээр чи ээжээ нулимс багтаж гарахгүй байна. Хөөрхөн бөмбөрдөг нулимс багтаж гарахгүй байна. Ямар сандаа цаашаа залгиж байна. Нулимсаа цаашаа залгилаа гэж чи онигор хүний үг юм биш үү? Тэр мөн нулимс эндээ байж л яг инээгээд явж байгаа юу? Нүд дүүрч ээжээ. Та бодолтой арай хэтэрхий онигор байгаа үстэй ээж минь. Ямар сандал автобус ингээд суугаа явж байхад кондуктор ирээд миний дүү ой сэрээрээ сэрээрээ гэд. Яасан ихчээхэр яана энэ зүүдлээд байна гэдэг. Нүдээ нээцнээ хэлгээсээ ичээ зүүдэлсэн чигээрээ буугаа явдаг шүү дээ. Одоо тэр нүд дүүрч дүүртүүч энэ хөл хар. Доогуураа ч нийлэхгүй дээгүүрээ ч нийлэхгүй. Гайгүй гайгүй чимэгч. За ээж нэг аяга цай ууя. Би нэг ганц цаг унтаад. Йой. Ээжээ. Сүрэл ах дээр сүрэл ах тоглосон гинэ. Ээж. Аа. За. Өө их ах. За сайн уу минь ээж. Ариуна. Ах нь уул нь олон жил машин барьсан да тий. Машиныхаа дугуйг нөхөж чаддаггүй. Өөхөө. Ахын дүү гаргаж нөхөөд ахыгаа машины дугуй солиод ич. За яг дараа нь жоохон байж байгаад нэг аяга цай уугаад. Юу гэнэ? За шууд нөхөө. Ээж. Та нь Ариуныг зүгээр суулгаад юм хийлгэлтэй. Бэ зүгээр суусан хүн 90 алга байна за юу. Би чи энэ улс маань өөрсдөө нөхчихөд яадаг хүмүүс вэ та нар чинь? Харин чадахгүй байна. Чадахгүй байна. Чааваасаа ачаагүй юм аа нэрийн. Ахаа, тэр чинь нэг бэлэн дугуй байсан бэ. Оо байна уу? Тэр энэ манай байрны хүүхдүүд. Оо за. Ээж би явлаа. За. Оо тий. Ариуна. Маргааш дулаан хувцас өмсөөрэй мэдэв үү? Яа, салхинд гарах юм уу? Юу салхинд? Ойлоо налаах юм чинь нүүрс ачаад манай хашаанд буулгана мэдэв үү? За. Биш Ариуна. Тэр усны шуудан ухаад дуусгачаа чи Ариуна. 3 жил боллоо. За тэгээ. Ганц хүнцээр 2 км шуудууч хэцүү биш. Чадахгүйгээ хэлж юу заримд нь. За яах. Ой, утас. Йой за одоо нэг сайхан амраа. Өө ээж. Санжаах ирж байна. Гэрийн цэвэрлс байна уу? Ариуна. Тий. Авдан дээр үү? Манай тэгэж аваагүй. Аваагүй шүү дээ. Авсан болов уу? Дурсгаа хуулал ёо. Мөчөө санжуулъя санжуулъя. Амаа ард дээр гартал алгадуулъя алгадуулъя. Одоо очих би байна уу? Тэг байгаа үстэй. Сайн үсэхгүй яасан хүн рүү дайраад. Тэр авгийнх нь гинжин алга болцсон гэнэ. Тэгтээ авдарных нь хавдар унчиж гэнэ. Урт гартай ч гэж яаш юу н уртайгаа миний гар юм чи. Юу гэж миний охин авдгийг чинь. Ээж готов ах. За. Готов ах залгиж байна. Байна уу? Ариуна. Ээж сайн. Би юу? Тгий юу хийх? Юу ч хийхгүй. 3 сар ямар гоё тгий. Хайраг цагаан дээр булган ямар гоё. 408 зогсор хараад байшинд ганцаараа ямар гоё. А? Тариалангийн талбай манай. Хэзээ очно? 5 Чадахгүйгээ. Үгүй би Энэ үү би Ариуна маань чадахгүй. Яах юм бэ ээж? Яах юм? Яах юм? Айгуул муу эгчийн минь нүд рүү чичлээд айгуул эгчийн минь нулимсыг барна. Яах юм? Очоод тэрийн 5 сард очиж харчих. Ээ заримд нь чадахгүйгээ хэлчихвэ. Яах юм бэ? Оо нэгэн мартчих. Цаадууд руугаа яг нэгэн лүү ярьж чад болно доо сая гарсан зарим нь. Юу дээр гүйгээд ирнэ. Ээжийн би муу байна. Шинжилгээнийх нь хариу муу гарсаа гэж хэл. Муу юм штэ. Вэ зүгээр. Би тэднийг нэг бөөнд нь хэлэх үгүй байна. Аа тийм. Нэг торт авч иргээрэй. Шинжилгээний хариу муу гарсан торт авчир. Юу гэсэн үг юм бэ чи? Хоёр өөр утгатай. Чи яаж хэлнэ? Ээж шинжилгээний хариу муу гарчлаа. Хараарай аа ингэж ич нэг залуу намайг тэнэгтээрэй гэнэ. Мөрөөдөж ийн гэж баг мөрөөдөөрөө ихэд аваад өгчих чи гэсэн. Йой. Ой, байна уу? Ундраа эгч Ариуна байна. Ээжийн шинжилгээний хариу муу гарч ижээ. Хорвоо авч хүний нулимсанд задах болоогүй юу? Алуулсан яана. Орилоод л утсаа тавьчих. За ингэж яах тгээ тортын цагч байна уу? Ингэж яхаа та манай дэрэгтэй нэг торт аваад. Ээж би. Яана харин Ээж шинжилгээний хариу тааруу гарсан гэж шүү дээ. Ариуна одоо би хааг нь харж явахгүй юу хийдэг юм бэ? Оо ээж. Яасан ээж гайгүй юу? Яава ээж. Би гайгүй гайгүй. За бүгдээрээ цуглав уу? Бүгд цугласан. Би Ариуна хайчих. Аа Ариуна манай хашааг цэвэрлэх гэж явсан. Бүгдээрээ бөөндөө байж вэ гэдэг ах чинь тий. За яг та эцэст нэг хэлэх үг байна. За өнөөдөр ганц охин дүү Ариунагийн чинь төрсөн өдөр. Оо Ариунад бас төрсөн өдөр мөдөр гэж байд юм уу? Аа байх л байх л та. Үгүй тэгээ Ариунагийн төрсөн өдөр биднийг бөөндөн дуудаад байхдаа яах юм бэ та? Хийш. Дуудалгүй яадгийг та нар өнөөдөр нэг тэмдэглээд баяр хүргэх хэрэгтэй байна. Аа бүгд нар ирсэн үү? Отгоо чи хашааг чинь цэвэрлсэн шүү. За. Замдаа Монгол гутлыг чи оёдсон шүү. За. Ээж хэлсэн үү? Хэлсэн. За ажил яах вэ охин минь? Өнөөдөр миний охины төрсөн өдөр өө. За маа. Оо нээрээ тийм штэ. Баярлалаа. Ямар гоё юм бэ? Та нэг босгоо ёсч зүгээр. Happy birthday to you, happy birthday to you, happy birthday to you. За. Баяр хүргэе. Лаги насаа, лаги насаа. Э баярлалаа ах эгч нараа. Ямар гоё юм бэ? За миний охин болгоомж сайхан наашаа яваад байгаарай. За. Ээжээ зам дээрээ сандал холдуулаарай. Айгуу бүдрээ тоортон дээр унвал хайр даахгүй новшгоо зодуулна шүү аягүй. Өнөөдөр миний охиныг хэн ч зодож дэмжихгүй. За. За миний охин дотроо хамгийн эрхэм нандин хүслээ бодож байгаад лаагаа үлээ. За. Ариуна ахын доо ганцхан хүсэл боддог шүү дээ. За. За. Тэрийг бодохгүй. Тэр бүр тийм ээ. За. Бодох юм олчлоо ээжээ. За бод. Бодох уу? Нүдээ нэ. Үлээгээч чи. Баяр хүргэе. Баяр хүргэе. Бодож амжсан. Бодсоо. Бодсон. Ариуна юу бодсон бол аягүй аймар их мөнгөтэй болох юмсан гэж бодсон. Үгүй тэгж бодоогүй. Өө наа чи тортой ганцаараа идэх гэж.